Шударга гарвэ. Өнөө маргааш та хааяа харагдах нь чухал уу? Насан туршдаа эрүүл амьдрах нь чухал уу? Яагаад заавал шинэчлэлээр дүүрэх ёстой юм? Яахлаараа зөвхөн баяраар түүрдэг юм бэ? Эрүүл байхыг хичээж дандаа түр. Эмч дээр очихгүйн тулд үргэлж түр. Эдээ зөвхөн баяраар төрвөл болохгүй. Турах зэдэг ганц.